Сайн бацхан өрхмөнд үзэгчтэй тодруулах ярилцлага үзэгчтэй бүхэнд хүрэх гэж байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт төрийн захиргаа удирдлагын хэлтсийн мэрэгжилтэн лав жагсаалт оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэдээ хүргэе. За баярлалаа. Тэгэхээр төрийн албаны тусгай шалгалт ерөөхдөө зарлагдсан байгаа. Тэгэхээр хэдийд болох юм за бүртгэл нь хизээ явагдах энэ талаар мэдээллийг тархаж удаахгүй. За төрийн албаны тусгай шалгалт хуваарийнхаа дагуу тархавал аймагт 2 удаага зохион байгуулагдах чинь. За эхний удаагийн сонгож шалгалтыг бид нэр амгийн засаг дарганы тамгын газрын сул оронтон дээр зохион байгуулсан байж байгаа. За хоёр дахь хуваар нь болцор соёл урлагийн газар, за шарын голын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нарийн бичгийн дарга гээд нийтдээ 8 оронтон дээр за тусгай шалгалтыг бол зарласан байж байгаа. Бүртгэл нь хэзээ явагдах юм? За шалгалтын бүртгэл хуваарт тавигдсанаар бол 6 сарын 4-ний дотор нэг өдөр л ерөөсөө 6 сарын 4-нд бүртгэл тавигдана. А тэрнээс наа нь бол тэр бүртгэлийг бол иргэдэл явуулах боломжгүй ганцхан 6 сарын 4-ний өдөр бүртгэлийн маань цахим сан нээгдээд яг одоо 17 цаг гэхэд хаагдах байх. Тэгэхээр өнгөрсөн сард бас төрийн албаны тусгай шалгалт ерхэт явагдсан баг шүү дээ. Тэгэхээр үүнээс бас анхаарах зүйлүүд нь юу байв? Тэ иргэд одоо За иргэд ерөнхийдөө төрийн албаны тусгай шалгалт, ерөнхий шалгалт хоёрынхоо ерөнхий одоо яг агуулга нь бол мэдэхгүй байх шиг байна. Ерөнхий шалгалт маань бол ерөнхийдөө нөөцийг бүрдүүлэх зорилгоор одоо ямар нэгэн тусгай шаардлага тавихгүйгээр ерөнхий шалгалтыг үл зөвхөн байгуулж байгаа. За ерөнхий шалгалт нь тэнцвэн маань зөвхөн төрийн албаны нөөцтөл бүртгэгдэнэ. За төрийн албаны тусгай шалгалт маань болохоор одоо энэ нутгийн захиргааны байгууллагууд дээр бий болсон сул оронтойг нөхөх зорилготой. А тэгэхээр нөгөө төрийн албаа агчийг шатлан дэвшүүлэгч урмаараа энэ төрийн албаны тусгай шалгалтанд төрийн жинхэнэ албаа агч болоод за төрийн жинхэнэ албаа агч бүртгүүлээгүй л нөөцт байгаа иргэдэл уг шалгалтыг өгөх ерөнхийдөө бол шаардлага тавигдсан байгаа журмын дээр. А тэгэхээр өмнөх сонгон шалгалтын дээр харж байгаа хүмүүс нөө ерөнхий шалгалтаа өгөөгүй улсууд тусгай шалгалтаа өгье гэдэг юм. Юунууд бол маш их ирсэн. Бүртгүүлэхгүй яаж бүртгүүлэх вэ? Тусгай шалгалтанд бүртгүүлээ гэдэг ингээд нөө яг нөгөө шалгалтынхаа агуулгыг нарийн сайн ойлгоогүй юм дээрсэн. За хоёрдугаар та анхааруулж хэлэх юмнууд байна л одоо нөгөө төрийн жинхэнэ албаа агчид маань яг тэр бүртгэлтэй өдөр цахим мэдээлэлээ явуулахдаа бол алдаа гаргасан. За 2 3 иргэн мэдээлэлээ явуулсан гэх боловч одоо яг мэдээлэл нь бол одоо энэ комиссийн одоо ажлын хэсгээр бол ирээгүй. Тэгэхээр юун дээр алдаа гарсан бэ гэхээр нөгөө цахимаар илгээхтэй файлынхаа хэдих ачааллыг одоо нэ файлынхаа багтаамж энтриг харуулах одоо харахгүйгээр тийм алдаанууд бол гарсан байгаа. Тэгэхээр цаашид материалаа ирүүлэхдээ яг одоо тэр тавигдсан шаардлагынхаа дагуу материалаа ирүүлэх нь ёстой гэдгийг анхааруулж байна тий. За баярлалаа. Ингээд ирэх юм зүгштэй манай үгийн тодруулах ярилцлага өндөрлөж байна. Дараагийн дугаар хүртэл түр баяртай.